Ямби москвичтэй нөхөр явж байтал замын хажууд хоёр хүн гар өргөж байх юм гинэ. Жолоочор ашгүйдэ гэж удаа зогслоо. Шкаф шиг хоёроор машинд жихэд суугаад 200 ногооноор оршуулгын газар өргөөд өгчөөч. Жолооч эдгээр надаас ирнэ юу аах вэ? Тэгээд чи миний муу Ямби тэрэг дээдлэн 100 ногоон хөрөх үз үцээд алт. Тэгж бодоод оршуулгын газар руу явлаа. Оршуулгын газар иртэл нөгөө хоёр нь жолооч тандан энэ хөрцийг аваад буушны нөх. Нөгөө ингэж болох гэж бодоод аргагүй эрхэнд хурц аваад булшны нөх ухаж гарлаа. Ухаа дуусал нөгөө хоёр нь нөгөө дотор ороод дөрвөн хөллөө. Жолоочор айсандаа хилэн татчихсан гэлээ аргагүй эрхэнд бүхэнд ороод дөрвөн хөллөө. Одоо өмдөө гагатага тайл. Ийм ч үүс нь харчихсан өдр гэж байдгаа. Зүгээр нэг алчихгүй бас алхахаа өмнө гошногдох ганц дантнуудтай таарчих гэж бодоод өнгөлцөг нь хагарч хашгаж байсан ч өмд гагаа тайлав. Нөгөө хоёр шкаф шиг залуу ард нь гар зогсоогоод цожголох зурж ямар нэг юм дөнгөдөл ярилцаж байснаа. Одоо болно болно. Бос. Өмдөө дат. Ингээд машинд нь буцаж суугаад анх машин барьсан газараа эргэж иржээ. Зам зуур жолооч жаал тайвшир зориг орсон болохоор. Эй залуучуудаа, та хоёрт миний үүлийг тэгж үзэх ямар хэрэг байсан юм бэ? Аа, манай энэ харин гошногны нүх чичирдгээ гэдээ бахаар итгэхгүй байсан юм аа.